хуулийн үйлчлэл баримтлал төсөл нь орж ирж байна. За үүнийг дагуулад нөлөөлөх байдлын үндэсний хуулиндаа нэмэлт өөрчлөлт оруулж байгаа юм байна. Иргэдийг эрүүл аюулгүй орчинд амьдрах тэр эрхээ баттай хангуулах үүднээс тэр мэдэх эрхийг нь баттгаж өгөөд нутгийн удирдлагын байгууллагуудын бүрийн эрхийг хангуулахтай холбоотой зохицуултууд нэмж орсон байна. Зөвөр үйлчлэл баримтлалынх нь хувьд бол дэмжиж байна. Хэд хэдэн зүйл байна дагцуулахгүйгээр асуухаар. Гэхдээ ер нь яагаад биднээс энэ төрийн захиргааныхаа төв байгууллагуудын бүрийн эрх хангалтынхаа асуудлаар энэ нэмэлтэн дээр юм орж ирсэнгүй вэ? Энэ үнийг нэг тодруулмаар байна гэж. Хоёр дахь зүйл газрын хэвлийн баялагын ашиглалт. За түүнээс хамааралтай байгаль орчинд үзүүлж буй нөлөөллийн асуудал, нөхөн сэргээлт, эрх хүхий байгууллагуудын хууль хэрэгжүүлэлтийн чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаарх мэдээллийг л авах гээд байна л да. Гэтэл яг нариндаа ерөөсөө энэ байгаль орчны чинь төлөв байдал, экосистемийн чинь тэнцвэртэй байдлын талаарх цогц мэдээлэл чинь байж болохгүй юм уу? Бид зөвхөн иргэдийн анхаарал татагдаж байгаа байгалийн баялаг ашиглалттай холбоотой байгалийн доройт хилдэг усыгнаас хамгаалах чиглэлээр ийм асуудал зохицуулж оруулж ирж хэд байна л да. Гэтэл газрын дээрх нөгөө бэлчээр цөлжилт зам харгуй өнөөд тодорхой зориултаар ашигладаг газруудын чинь ашиглалтын зориултад зөрчигдөж байгаа энэ бүх талынхаа төлөв мэдээллийг иргэд маань мэдэж авч түүнийг нь зохицуулах талаар зөв бодлого чиглэл байж болохгүй юу? Энийг яагаад зөвхөн нэг хэсэг дээр нь тогтоогоод оруулаад ирвэ гэдэг зүйл асууд тодруулмаар байна гэж. Хоёр дахь зүйл байгалийн баялаг ашиглаж байгаа хуулийн этгээд гэдэг юм уу? Энэ нутгийн захиргааны байгууллагууд энэ ашиглалтынх нь байдал үзүүлж байгаа нөлөөлөл нөхөн сэргээлтийнхэн талаарх энийг мэдээллээ энэ цахим хуудасаараа дамжуулж ямар хугацаанд нийтэд ил болгох хэрэгтэй юм бэ? Тэр нь ямар хэлбэртэй, ямар агуулгатай мэдээлэл байх юм бэ гэдэг асуудлаа тусгай журмаар зохицуулаад ил болгож болохгүй юм уу? Заавал иргэд хүсэлт тавих гэдэг юм уу? Нутгийн удирдлагын байгууллагууд бүрийн эрхээ хэрэгжүүлэх хүрээндээ энэ асуудлыг хөндөх гээд байна уу гэдэг зүйл байна л дээ. Энүүнийг нэг тодруулж хангамаар байна. За үүргээ хангаагүй хөдөл итгээд иргэд за бүрийн эрхээ хэрэгжүүлээгүй нөхдүүдэд ямар хариуцлагын санкц юмнууд байх юм бэ? Энэ орж байгаа одоо зохицуултыг чинь гол амин сүнс нь би түндэл байх юм л гэж хараад байна шүү дээ. Тэгэхээр энэ талаар одоо ер нь ямар ойлголт юу байгаад байна уу гэдэг асуудал байна. Тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулийн хэрэгжилтэнд ажлын хэсэг гараад хяналт шалгалт хийж байна. Энд олон зүйлүүд гарч ирж байна. Энүүнийг мэдээж ажлын хэсгийн дүгнэлтээр байнгын хорооны санал дүгнэлт боловсрогдоод тодорхой одоо байгууллагуудаа чиглэл юмнууд өгөгдөх байхаа би тэгж ойлгож байна. Энэ явцад нэг анхаарал татагдж байгаа зүйл байгаль хамгаалагчдын чинь оронтой хангамжийн асуудал тэрүүн төрийн албаны одоо үйл ажиллагааны чиглэлээс тавьж байгаа шалгууртайгаан холбогдоод нөхөн хангалт чи хийж чадах юм байх чээ. Энэ байгаль орчныг хамгаалах үйл ажиллагаанд чинь орчны бүсийн иргэдийн татан оролцуулах чиглэлээр ер нь ямар бодлого чиглэл байх юм бэ? Энүүнийгээ ер нь юуг тооцож үзээд байна вэ? Тавьж байгаа шалгуураар давж шалгалтаа өгж байгаль хамгаалагчаар ордог хүн чинь ер нь тун багасцсан байна шүү. Энүүнийг одоо яаж хідүүлээ нөхөн хангана гэсэн тооц. За эхлээд зочид танилцуулаад дараа нь хариултаа билдэж агараа дараа 85. За улсын хурлын гишүүн жигждийн бачааргалын урилгаар Төв аймгийн Аргалан цумын засаг даргын тамгын газрын албаа агчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс ажлын амжилт эрүүлэх аз жаргал сайн сайхныг хүсэн ерөөё. Засаг төр орон нутгтаа сайн ажиллаарай. За 85 байгаль орчин айлч уучлалын сайд Батөлзийн Батэрдэн хариулнаа. За бид нар асуултыг хоёр хувааж хариулъя. Бачаагаар гүшүүний асуултанд. Байгаль хамгаалагчдын цалин нөхөн хангалттай холбоотой асуудлууд бол хүндэрсэн
гэдэгтээ бол санал нийлж байгаа. Бид нар аймагуудаар явахдаа яг энэ асуудлууд бол хөндөгдөж байгаа. Ялангуяа энэ төрийн албаны тухай хуультай хамаарлын бүхий асуудлууд цаа ялнаа. Дээрээс нь манай ТЗ-гийн 2 дээр бол зөвхөн байгаль хамгаалагч байдаг. Байгаль хамгаалагчдаас маань ТЗ-гийн 2-ыг ТЗ-гийн дор хаяж 4 болгож өгөөч гэдэг ийм хүсэл шаардлагууд байдаг. За оронтойтой холбогдуулаад бас төсөв санхүүтэй холбоотой байгаль хамгаалагчд хурж ажиллаж чадахгүй байгаа оронтон сул оронтон дээр явж байгаа асуудлууд бас байна. Энэ дээр бид нэр төрийн албаны зөвлөлтөй хамтарч бас энэ асуудлуудыг ярьж байгаа. Байгаль хамгаалагчдын маань хувьд бол ТУ-г бол эсэргүүцдэг. Ялангуяа төрийн захиргаа буюу төрийн албанд баталгаажих гэдэг системээ их дэмждэг учраас энэ тал дээр бид нэр төрийн албаны зөвлөлтөй бас хамтарч ажиллаад хөд саяхан бас одоо бид нэр байгаль хамгаалагчдын нэгдсэн үндэсний чуулганы хийсэн хөдөлмөр нэгэм хамгааллын яам төрийн албаны зөвлөлтөд хамтраад тэгээд эндээс бас тодорхой ажлын хэсэг гараад ингээд ажиллаа явж байна. 2022 онд бас энэ байгаль хамгаалагчдын цалин нөхөн хангалттай асуудлуудыг тодорхой төвшөнд шийдвэрлэхээр бас нэг 2-3 шийдлүүдийг гаргаад бид нар утгагүй засгийн газрын хурлаанд орохоор бэлдээд ингээд явж байгаа. Тусгай журамтай холбоотой асуудал дээр бол яг таны хэлснээр цахим хуудасаараа дамжуулаад ил тод болох хотоо холбоо бүхий асуудлууд ер нь л энэ төрийн явж байгаа үйл ажиллагаатай хамаарлын бүхий асуудлыг аль болох ил тод байлгах, нээлттэй болгох, авилгаа сайн гэдэг хүнд сурталгүй байлгах гэдэг тал дээр бол бид нар ажиллаж байгаа. Тэр ч утгаараа байгаль орчин айлчлалын яамны энэ өнөөдөр үзүүлж байгаа 22 тусгай зөвшөөрөл болон 10-р үйлчлэгийг бид нар шууд цахимжуулах. За ялангуяа энэ хоёр хуулийн өөрчлөлт нэмэлт өөрчлөлттэй холбогдуулаад энэ журмын төслүүд дээр бол тодорхой залтуудыг бид нар яг таны сайн хэлснээр бид нар бүгднийг нь оруулж өгнө. За их мөх дарга бас нэмэлт хариулт өгнө. За 89. Их мөх дарга. За бачирал гишүүний асуултанд хариулъя. Байгаль орчныг хамгаалах тухай хуулийн 15 дугаар зүйл төрийн захиргааны төв байгуулахын бүрэн эрхийг тусгагдсан байдаг. За энэ хүрээнд бол 15-ын 6-р хэсэгт байгаль орчны тухай мэдээлэлээр иргэн аж ахуй нэгж байгуулгыг хангах гэж заасан байж байгаа. За энэ хүрээндээ бидэд тухайн төрийн захиргааны төв байгуулгын хүрээнд байгаль орчны 23 дэд мэдээллийн санг бий болгоно гэсэн зохицуулалтын хүрээнд энэ хүрээнд газрын эвлий, агаар орчин, хөрс, байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээтэй холбоотой мэдээлэлүүд нь EIC мэдээллийн систем нээлттэй байж байгаа. Энд юу гэж хэлэх гээд байгаа гэхээр 15 дугаар зүйл дээр төрийн захиргааны төв байгуулгын иргэдийн үн зөв мэдээлэлээр хангах хил тод байх асуудал нь заагдсан байгаа. Энэ хүрээндээ байгаль орчин айлчлалын яамнаас 23 дэд мэдээллийн сангаар дамжуулаад холбогдох мэдээллүүд нь нээлттэй ингээ байгаад жил бүр энэ дээрээ тодорхой апдейт хийгээд явж байгаа. Ийм учраас энд холбоотой мэдээллүүд нь ил тод нээлттэй байгаа гэж хэлж болно. За бачаарал гүшүүний өмнө тодруулъя. Тэгэхээр энэ иргэдийн мэдээлэл олж явах хэрэгтэй холбоотой юм. Ер нь эрх бүхий байгууллагууд бүрийн хэрэгжүүлэхтэй холбоотой юм. Энэ яригдаад байгаа зүйлүүдийг тэр цахим хуудасаараа дамжуулж яг тодорхой хугацаанд шинчилж ийм бүтцтэй, ийм агуулмжтай мэдээллийг заавал гаргаж тавина гэдэг асуудлыг бид ер нь барих ёстой юм а. Тэгжээж энэ мэдээлэл өөрөө нээлттэй болох ёстой. Эргээд иргэд тэрүүн дээр дүн шинжилгээ хийж юу нь болж юу нь болохгүй байх гэдэг иймийг харах бололцоо боломж нь бүрдэж байгаа. Энэ орон нутагт тэр тусмаа иргэд дан ганц энэ байгалийн баялагтай холбоотой мэдээллээр асуудал мэдээлэл авахээс илүүтэйгээр ерөөсөн газрын хөрсөн дээрх тэр үйл явцаа хамгаалж тэрнийхээ үр шимэн дээр тогтвортой амжилгаагаа авч явна гэдэг энэ агуулмж талаасаа харах юм бол би энэ цөлжилт бэлчээрийн дорой өтөл За 84 их дараа юу гэж бодож байна? Тийм байгаль орчин айлчлалын яам буюу байгаль орчны асуудал ихсэн төрийн захиргааны төв байгуулгын үндсэн чигүүргүүдийн нэг бол энэ Монгол улсын байгаль орчны төлөв байдал хэрхэн өөрчлөгдөж байгааг судалж тогтоож мэдээлж байх чигүүрэгтэй. Энийхээ дагуу яам 2 жил тутамд Монгол орны байгаль орчны төлөв байдал хэрхэн өөрчлөгдөж байгаа гэдэг тайлан гардаг. Энэ тайлангаа бид нэр улсын хурлд байгаль орчны үндсүүдэд жоохон байнгын ороон дээр авшир танилцуулдаг ийм тогтолцоотой ажиллаж байгаа. Одоо жишээлбэл
2020 оны байдлаар Монгол улсын нийт газар нутгийн 76.9% нь төлцсөн байна гэдэг тоо баримтлал жишээ нь энэ төлөв байдлаар ингээд жил одоо 2 жил тулам шинжлэхдээ явдаг. Сүүлийн 80 жилийн хугацаанд агарын дундаж температур 225 градусаар дулаарчээ. Жилд ордог урт үндэсний хэмжээ 7.3-аар буурчээ гэх мэтлэн энэ төлөв байдал хэрхэн өөрчлөгдөж байгаа талаар энэ мэдээллийг байгаль ажилчлалын яамныхаа вэбсайтн дээр тавьдаг. Мөн хэвлэмэл брошюр болгоод олон нийтэд хүртээдэг. А байнгын хороонд аль бисаар мэдээлж эндээс тэрнтэй олон Тэгэхээр энэ яг байгаль орчны нөлөөллийн үнэлгээний тухай тус. Үндсэн хуулийн 16.2-нд эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй орчны бохирдол байгалийн тэнцэл халдагдахаас хамгаалуулах хэрэгтэй гэж заасан байна. Энд чинь байгалийн тэнцэл гэдэг тэр зөвлжилтэн тэр бүгд орж ирнэ. Тэгээ энэ хүрээнд ер нь үндсэн хуулийн тухай үед ярьж байгаа энэ бус тусын үндсэн хуулийн жишээлбэл Финляндийн үндсэн хууль нь тэр чинь эргэн бүрийн үүрэгт байгаа юм л да. Байгаль хамгаалах үүрэгтэй гэж. Тэгээ одоо энэ тэрлж мэрлж рүү яваад хараад үз хог мог ямар амар хайж энэ төр гол ус. Ийм юм чи иргэний үүрэгт нь орж иж нөгөө эрүүл аюулгүй орчны чинь иргэн өөрөө хамгаалах үүрэгтэй байхгүй. Тэгэл нэг яамны нэг аппарат хашигдсан, тим дээр вебсайт дээр байрлуулсан их хурал тгээ өгч байгаа. Хайрч хнасаа гараад сэтгэл ханаа байгаль орчин дэлхийн дулаар дэлхийд дээр шал өөр анхаарч байгаа чинь нэг. Тэгэл яамнд ингээ ажилласаар гад нэг төрийн юуны буугасан сэтгэлгээтэй энэ зүлжилт хэдөө хүрчээд байна. Энэ хуулийн дээр ч тийм алга ууш тэр зохицуулагд нөхөр хууч ажиллаж исэн юм уу? Иргэний эрх үүргийг процессын хуулийг чинь тэгжээж одоо энэ Мөнхбаатар гишүүн ажлын хэсэгт орж энэ хуулийг процесс нь болгохгүй бол тэгэл нэг яамны эрх үүргийг хуульчлаад өөрөөсөө үүргээ зайлуулсан нэг тийм арга хацаа хууль хэдэг хуучин сэтгэлгээнээсээ салах хэрэгтэй байна. За Мөнхөөгөө юм чинь гүшүү.